За сайн байцгаана уу хүмүүстээ. Бид өнөөдрийн хичээлээр програмчлалын үндэс бүлэг сэдвийн хүрээнд Small Basic Program түүнтэй ажиллах тухай авч үзнэ. За програмчлалын хэл нь бол алгоритмыг компьютерт оруулж компьютераар тооцоолыг зорилготой ийм програм байгаа. За компьютерийн бүхэл програм нь тухайн үйл ажиллагааг компьютераар хийх өгөгдлийг боловсруулах улмаар бол хүний үйл ажиллагааг хөнгөвчлөхөд чиглэсэн байдаг. За, програмчлалын хэл бол маш олон янзын хэл байдаг. Эдгээр програмчлалын хэлүүдээс одоо basic хэл, pascal хэл, c хэл, c нэмэх нэмэх, за java, python гих зэргийн маш олон програмчлалын хэлнүүд байгаа. Эдгээр бүх програмчлалын хэл нь бол компьютерт алгоритмыг оруулж, компьютераар алгоритмыг гүйцэтгэх ийм зорилготой програмчлалын хэлнүүд байгаа. За бид бол өнөөдрийн хичээлээр бол Small Basic гэдэг хэлний тухай авч үзэн. Small Basic хэлэнд компьютер дээр програмыг хэрхэн бичих, алгоритмыг хэрхэн гүйцэтгүүлэх, Small Basic хэлний компьютер ямар байдаг тухай үзэх болно. За Small Basic хэлний ажлын орчин бол энэ байна. За ерөнхийдөө бол бидний мэддэг хэрэглээний програмуудтай ижилхэн. За тэгээ энэ бол програм бичих үндсэн хэсэг нь байгаа. Энэ хэсэг. За дээрээ бол хэрэгслийн мөрөөд, за энэ хажуудаа бол тайлбар бичих буюу тусламжийн хэсэг ийм эсвэлтэй байна. За тухайн програмчлалын хэлний ажлын орчин буюу компьютер нь бол тухайн програмыг бичих, хадгалах, за хадгалсан файлаа нээх, за тэгээ тэрийг ажилуулах. За тэгээ ажилуулсны улмаар бол компьютерийг ашиглан алгоритмыг гүйцэтгүүлэх ийм зорилготой. За компьютертэй Small Basic програмыг бол суулгачих хэрэгтэй. Small Basic програм нь бол өөрөө нээлттэй их юм програм хангамж байгаа. Тийм учраас энийг бол Small Basic гэдэг ямар ч төрлийн браузер дээр бичээд хайгаад суулгах боломжтой Small Basic-ийг үнгүй суудаг програм байгаа. За нэгэнт програмыг ажилуулсан бол тухайн програм ажилласны дараа тухайн Small Basic-ийн файл үүсч хадгалагдана. Диск дээр тэр хадгалагдтаа бол 3 төрлийн файл үүсч хадгалагддаг байгаа. За энэ дээр бол одоо шинэ example гэсэн файлыг ажилуулсан байна. За тэгээ Small Basic-ийн өөрийнх нь файл үүснэ. За тэр нь бол энэ ASP гэсэн төрөлтэй. За энэ ажилуулад exe файл үүсдэг. За энэ бол программын файл уу, шууд ажилуулах боломжтой юм файл үүснэ. За тэгээд өгөгдлийн юм файл бас үүсдэг даа. Тэгэхээр ямар нэгэн програм ажилуулахаар нийт болол 3 файл дискэн дээр хадгалагдаж үлддэг байх нэ. За хүүхдүүд одоо тэгэхээр Small Basic програмаа нээе. За Microsoft Small Basic гэдэг. За энэ програмаа нээе. За ингээд Small Basic програм маань гараад ирж байгаа. За хамгийн эхлээд төрөөний бичсэн жишээг бичиж үзье цөмөрөө. За энэ дээр text window гэдэг нь болохоор програм Small Basic програм дээр текст бичих цонхыг гаргадаг ийм команд байгаа. За тэрний хамт write line гэдэг нь бол текстийг бичих тухайн тэр текстийн текст гарах цонх руу текстийг бичих гэсэн ийм команд байгаа. За энэ дээр бол сайн байна уу гэсэн үгийг бичнэ гэсэн байгаа. За энэ сайн байна уу гэсэн үгийг бичихдээ бол хашилтанд хийж гэсэн байгаа юм. Хашилтыг бас сайн анзаарах хэрэгтэй. Хашилт. За ингээд тодруулаад харуулах юм бол энэ дээр хашилтанд хийж гэнэ гэсэн. За програм ажилуулахдаа бол F5 гэсэн товчлорыг дарах буюу эсвэл run гэдэг энэ командыг ажилуулна. За ингээд ажилуулахаар програм нь гараад ирнэ тэ. За ажилласан үр дүн нь бол сайн байна уу гэсэн үгийг дэлгэцэн дээр бичиэд гаргацсан байна. За энэ дээр нь сайн байна уу гэсэн үгийг дэлгэцэн дээр бичиэд гаргацсан байна. За дараагийн нэг програмыг үзье. За томруулаад харуулъя. За text window гэдэг нь text гарах цонх гэсэн үг. За title гэдэг нь гарчиг гэсэн команд байгаа. За гарчиг гэдэг нь бол тухайн цонхны дээр байх нэрийг хэлж байгаа. За энэ дээр мэдээллийн тахилд 11 гэвчихсэн байна. За дараад нь text window foreground color гэдэг нь болохоор тухайн text-ийн бичигдэх өнгийг сонгох юм програм байна. За энэ дээр бол хэд хэдэн өнгнөөс бол сонгож болно. За өнгийг бол шууд тухайн өнгийн англ нэрээр нь бичдэг байгаа. За дараад нь бол 3 дугаар бүлэг гэсэн текстийг хэвлсэн байна. Дэлгэцрөө. За дараад нь бол програмчл гэдэг үгийг хэвлсэн байна. За write write line гэдэг хоёр команд ялгаатай хоёр команд утсан байна. За write гэдэг нь бол
тухайн текстийг текстийн цонх руу бичээд курсор ард нь байрлаж идэг. А write line гэдэг команд гэх юм бол тухайн бичиг төвийг юу бичиг тоон утгыг гаргаад курсор дараагийн мөрлөө шилждэг юм ялгаатай байгаа. За одоо энийг ажиллуулж үзье. За 3 дугаар бүлэг програмчлал гэдэг ингээд бичигдсэн байна. За томруул харуулъя огшин. За нөгөө цонхны маань нэр нь болохоор мэдээллийн технологи 11 гэсэн юм нэртэй болж хувирсан байна. За дээрэс нь ана 3 дугаар бүлэг гэдгийг бичээд залгаад програмчлал гэдгийг бичсэн байна. За програма дахиад харъя. За энэ дээр бол мэдээллийн технологи энэ write гэсэн команд өгөөд 3 дугаар бүлэг гэж бичсэн. Тэгэхээр 3 дугаар бүлэг гэж бичсэн үгийн ард курсор байрлаж байгаа програмчлалын залгаад бичигдэж байна гэсэн. За дахиад ажиллуулад харчихъя. За 3 дугаар бүлэг тэгээд залгаад програмчлал гэж гарсан байна. За тэгвэл энийг би write line болгочих юм бол write line болгочих юм бол 3 дугаар бүлэг гэдэг нэг мөрөнд програмчлал гэдэг нь дараагийн мөрөнд гарна гэсэн. За энийг ажиллуулад томруулад харъя. За тэгэхээр 3 дугаар бүлэг гэдэг нэг мөрөнд програмчлал гэдэг нь дараагийн мөрөнд гарсан байна. За энэ бол анхны шатны програм. За өнгийг сонгохдоо бол бид нэр тодорхой өнгнүүдээ сонгоно. За энийг бас хараад авчих хэрэгтэй. Ямар ямар өнгнөө сонгож болох вэ гэж. За дандаа англ нэрээр нь бичнэ гэсэн. Тэгэхээр үндс нь нэг 6 7 8 өнгийг авдаг. За тэрэн дээрээ бол дахиад нэмээд dark green, dark magenta, dark red гэдэг юм уу нэгүүд нэг илүү тоцсон өнгүүдийг ашиглаж болно гэсэн бараа. За энэ өнгүүдийг сайн хараад аваа. Энээс өөр өнгийг бол бичээд авдаггүй small basic дээр ийм хэд өнгийг л авах боломж байгаа. 16 өнгө. За одоо дараагийн програмыг үзье. Дараагийн програм дээр юу байна вэ гэж. За дараа нь бол бид нэр За. Энийг үзье. Энэ програмыг томруулад харъя. Ямар програм байна вэ гэж. За, нэрээ оруулно гэдэг үгийг бичгэд дэлгэц рүү гаргах нь байна. Текстэнд write нэрээ оруулно гэхээр нэрээ оруулах гэсэн текстийг бичих гэрэн. За, нэр гэдэг хувьсагчийг авсан байна. За, энэ бол хувьсагч буюу variable гэж нэрлэнэ. За хувьсагчийг бол дэлгэцэн дээрээ уншиж авах нь байна. Хаанаас уншиж авах вэ гэхээр text window дээрээс уншиж авна гэж байна. Текстийг гаргах цонхн дээрээс уншиж авах гэж байна. За одоо нөгөө текстийн бичигдэх өнгийг бол улаанаар авсан байна. За тэгээд write line сайн байна уу гэдэг үгийг хэлээд ард нь нөгөө дэлгэцээс уншиж авсан нэр гэсэн хувьсагчийн утгыг гаргана. За энэ бичигдсэн нэмэх тэмдэг бол тухайн текстүүдийн хооронд нь залгаж бичнэ гэдэг санааг илэрхийлж байгаа. Сайн байна уу гэдэг үгийг бичээд араас нь нэр хувьсагчд байгаа утгыг бичээд тэгээд ард нь асуултын тэмдэг тавина гэдэг энэ гурван текстийг залгаж бичнэ гэдгийг бол нэмэх тэмдэгээр илэрхийлж байгаа шүү. За тэгэхэд дараагийн бичигдэх текстийн өнгийг бол цагаанаар сонгосон байна. За одоо ажиллаж үзье. За нэрээ оруулно гэсэн хэсэг гарч байна. За нэг томруулаа харуулчихъя. За нэрээ оруулно гэж байна. За багш нь энэ дээр нэрээ бичижээ. Хамбаатар гэдэг нэрээ бичлээ. За enter дарна. Тэгэхээр компьютер өөдөөс бол сайн байна уу Орхон Баатар гэсэн ийм асуултыг гаргаж байна. За энэний оронд та нар өөрсдийнхөө нэрийг өгөөд ажиллуулж болно. Дахиад ажиллуулад үзье. За өөр нэр оруулъя. Жишээ нь Намун гэдэг нэр оруулах юм бол сайн байна уу Намун. Кси мөнг гарч байгаамаа. За, өшөө энийг янз бүрээр өөрчилж болно. Хөөхдө та бүхэн өөрсдөө бол өөрсдийнхөө дураар програмыг бас өөрчлөөд янз бүрийн сонголтоор хийж үзэж болно шүү. За, одоо бид нэр програм дээрээ бол тоон хэмжигдэхүүнтэй ажиллах, тоон илэрхийлэлтэй яаж ажилладаг юм бэ гэдэг тухай авч үзье. Тоон илэрхийлэлтэй хэрхэн ажиллах вэ гэж. Тоон илэрхийлэл гэдгийн хүрээнд бол нэмэх үйлдэл, үржих үйлдэл, хуваах үйлдэл, хасах үйлдэл. За тэгээд янз бүрийн лог үйлдлүүд, жишиг их баг ашиглах тэ. За бүхэл тоо болгох, зэрэг дэвшүүлэх гэх мэт үйлдлүүдийг бол үзэж байгаа. Тэгэхээр эдгээрийг агуулсан тоон илэрхийллийг компьютер ашиглан хэрхэн бодуулах вэ гэж. За хамгийн ихний жишээн дээр бол бид нэр хоёр тооны нийлбэрийг олох
За ямар нэгэн хоёр тавгууд тэрний нийлбэрийг компьютерээр бодуулж олуулъя гэж. За энэ дээр бол тоон хувьсагчийг авахтаа бол тогтмол эсвэл хувьсагч хоёр хэлбэрээр авдаг. За энэ бол тогтмол хэлбэрээр авж гээ. А гэсэн хувьсагч бол 10 гэсэн утга, Б гэсэн хувьсагч 50 гэсэн утга. За энэ бол нөгөө нэгэн тийм тогтмолоор заагаад өгчих юм бол програм биелэх явцад утгаа ерөөсөө өөрчлөгдөхгүй гэж үзэж байна. За тэрнээс гадна хувьсагчийг зарлахтаа бол нэртэй холбоотой нэг асуудлууд байгаа. За хувьсагчийн нэрийг бол янз бүрээр өгч болдог. За тэгтээ бол хувьсагчийн нэрэнд ашиглаж болохгүй зүйлсүүд гэж байгаа. Ямар ч хувьсагчийн нэр бол заавал үсгээр эхлэх ёстой. За нэрэнд цифр болон доогуур зураас ашиглаж болдог. За аль болох нэрийг нэрлэхдээ бол тухайн хувьсагч одоо ямар утга санааг илэрхийлдэг, тэр утга санаатай холбоотой нэрийг бичүүлэх зүгээр гэдэг шиг нийлбэр олох гэж байгаа бол сам гэдэг ч юм уу тий. За эсвэл нийлбэр гэдэг ч юм уу монголоор очилно. За тэгвэл ашиглаж болохгүй нэг хэдэн үг байгаа. За тэдгээр үгнүүд нь бол тухайн програмчлалын хилэн түлхүүр болж ашиглагддаг энэ үгийг бол хувьсагчийн нэрээр авч болдоггүй. Жишээ нь ESE гэдэг ч юм уу, go to гэдэг ч юм уу, for, end, sub, end, while, to гэдэг гих мэт энэ үгнүүдийг бол хувьсагчийн нэр байдлаар ашиглаж болохгүй шүү. За бусдаар бол ямар нэгэн байдлаар үгээр бичих нь бол болно гэсэн үг. За жишээ нь нэр, нас, дүн, дундаж гэдэг ч юм уу, янз бүрийн юу бодох гэж байгаа, юу болох гэж байгаа тэргээр нэрлээд явж болно гэсэн. За би энд нийлбэр болох гэж байгаа учраас нийлбэр гэдэг хувьсагч авсан байна. За тэр нь бол агөх за АБ 2 тооны нийлбэр авах хэрэгтэй. За ажлуулаад үзье. За ажлуулаад үзэхээр нийлбэр бол 60 гэж шууд хариу гарчиж байгаа. За энэ дээр ингэ ажлуулаад үзэхээр нийлбэр 60 гэдэг. 10 52-ийн нийлбэр бол мэдээ 60 те. За тэгээ шууд гараад ирнэ гэсэн үг дүн. За дараагийн жишээг үзье. За энэ жишээн дээр ямар бодлогыг авч утсан байна вэ гэж. За одоо бол бид нэр бол А, Б гэсэн хоёр хувьсагчаа бол тогтмол тоо биш. За энийг дэлгэцэн дээрээ сонсч авах байдлаар хийе гэж. За эхний энэ right гэдэг бол энэ хашилтанд байгаа зүйлийг дэлгэц рүү хөвлөх команд text window өрөөгөө. За энэ дээр А тэнцүү гэсэн энэ дотор байгаа зүйлийг яг энэ чигээр нь дэлгэц рүү хөвлөн А тэнцүү гэсэн юм. За дараагийн 2 дугаар мөрөнд бол тоо уншиж авах. Ад text window буюу текстийн цонхон дээрээс тоон утгыг уншиж авна гэж байна. Ямар нэгэн тэр дэлгэцэн дээр бичигдсэн тоог А-гийн утга болгож авах гэсэн энэ үйлдэл хийж байгаа. За дараад нь бол B-гийн утгыг уншиж авах гэдэг энэ. За 3 дугаар мөрөн дээр бол B тэнцүү гэдэг энэ текстийг бол дэлгэц рүү хөвлөнө. За 4 дугаар мөрөн дээр бол B-гийн утгыг дэлгэцэн дээрээс уншиж авна. За энэ дээр нэг анзаарах юм бол бид нар энэ баруун хэсэгт бол тухайн команд дээр аваачин гоо тухайн командын тайлбар гардаг. За жишээ нь энэ read down байх гэхэд энэ бол дэлгэцэн дээрээс л текстийн утгыг уншиж авна, тоон утгыг уншиж авна гэдэг ингээд тайлбарлаж бичсэн байна. За одоо програм ажиллаж байна. За томруулаад харъя. За А тэнцүү А-гийн утгыг оруул гэж байна. За тэгэхээр би А-гийн утгыг 15-г оруулчихъя. За B-гийн утгыг B хэд юм бэ гэж. За B-г 45-г оруулчихъя. За нийлбэр нь бол 60 гарах хэвээр манай хүмүүс бол бодчихоо тий. За 60. Ингээ гараад. За энэг бол маш олон утгууд дээр ажиллаж шалгаж болно. За мэдээж энгийн тоон дээр бол нэм хөвлөлийг хийхэд амархан. За том тоо очиж бол нэм хөвлөлийг хийхэд бас төлөвлөлийн төвөгтэй тий. За тэгэхээр энэ бол компьютер бол мэдээж хүнээс бол хамаагүй хурдан үр дүнгийн олох, тэгээд найдвартай олох гэсэн юм зүйл байгаад байгаа. Тэгэхээр энэ зорилгоор бол бид нэг програмчтай хэлийг ашигладаг. За дараагийн жишээг үзье. За 3-р жишээн дээр юу байна вэ гэж. За 3-р жишээн дээр бол илэрхийлэлтийн утгыг олсон байна. За ямар ямар. Тэгэхээр А, Б, С гэсэн 3 хувьсагчаас хамаарсан илэрхийлэлээ. За энэ П гэдэг бол завсрын хувьсагч ашиглаж байгаа байдал. П хувьсагчийн утга бол А, Б, С-ийн үржир байна. За Н гэсэн дахиад завсрын хувьсагч ашиглаж байна. За ажиллуулж үзье. За мөн дэлгэцээ томруулаад харчих. А-гийн утга хэд вэ гэж.
За А-гийн утгыг 1-ээр өгчээ. Б-гийн утгыг 2-оор өгчээ. С-гийн утгыг 3-оор өгчээ. За илэрхийллийн үр дүн 2 гэж. За тэгэхээр энэ үр дүнг бол та нар өөрсдөө энэ хэлбэрхэн жишээн дээр бол гараараа бодоод шалгаад үзэх хэрэгтэй. За дараагийн одоо нэг хэлэх зүйл бол зэргийг яаж small basic дээр дүрслэх вэ гэж. За зэрэг төшөөлөх үйлдэл. За жишээ нь 2-ын 5 зэрэгт гэвэл яаж бодох вэ гэж. За тэгэхээр зэрэг төшөөлөх үйлдэлийг бол power гэдэг энэ функцээр гэдэг. Энэ бол зэрэг төшөөлөх үйлдэл гэдэг энэ функц юм байна. За power энэ өмнө нь бол mat гэсэн энэ функц санг сонгоно. Тэгэхээр математикийн янз бүрийн үйлдэлүүд бол энэ mat гэсэн санд байгаа. За энэ дээр бол бас нэг анхаарах хэвээр зүйл нь матгээд бичингүүд математик дээр ямар үйлдэлүүд хийж болох вэ гэдэг нь ингээ гараад ирнэ. За энэ хэлбэр нэгэ гараад ирдэг. Энийг дэшин доош нь гүйлгээд ямар ямар математикийн функцүүд байна вэ гэдгийг харж болно. За жишээ нь максимумыг олдог функц байна, минимумыг олдог функц байна, натурал логарифм, за пи тоо, пи бол тогтмол тоо тий 314. За power энэ зэрэг төшөөлөх. За бид нар бол power гэдэг функцийг сонгоё гэсэн. Power гэдэг функцийг сонгоод за зэрэг төшөөл. За тэгээ энэ функц дээр маань бол хаалт нэгэд хаалтын дотор эхлээд ямар тоог за дараагийнх нь бол хідэн зэрэг төшөөлөх гэж байгаа юм бэ гэдэг нь багчаа. За жишээ нь 2-ыг 5 зэрэг төшөөлөх юм бол 2-ын 5 зэрэг гэдэг бол 32 гарах хэвээр. За хариуг шалгаж үзье. За 2-ын 5 зэрэг гэхээр 32 гарцсан байна. Зэрэг төшөөлөх 32. За энэ програмаа яг хөөрчилж байгаа дараа гоёор гаргаж үзүүлээ. За энэ дээр энийг right line болгоч. За тэгэхгүй бол нэг мөрөн дээр гараад байна. За тэгээд 2-ын 5 зэрэг гэхгүйгээр ямар тооны хитэн зэрэг вэ гэдэг гараас оруулдаг байдлаар хийж үзье аа гэж байна. За тэгвэл ингэн. За энэ дээр n тооны гэж n-ийг болох нь text window дээрээсээ read number гэдгээ аваад за n-ийн утгыг авчээ. За энэ n нь бол зэрэг төшөөлөх тоо гэж бодъё. За энэ дээр бол b тоо гэдээ авчээ. За тэгээ b тоо. B бол бидний дэлгэцэн дээрээ сууж авах гэж байгаа зэрэг төшөөлөх тоо маань юм шүү. Зэргийн суур. За энэ дээр read number гэдэг авчих. Тоо шүү гэдэг. За энэ дээр бол зэрэг төшөөлөлтөд B тооны N зэрэг шүү гэдэг энэ өөрчлөлтийг хийчих. B тооны N зэрэг нь бол A юм а гэж. За тэгээ A тоогоо хөвлөж байгаа. За ажиллуулод үзье. За одоо нөгөө юугаа хэсгэж. За бетагаа ихлэд оруулаад 3-ын квадрат буюу 2 зэрэг гэж. За 3-ын 2 зэрэг бол 9 байна гэж. 9 гэсэн хариун дээр гарчээ. За ингээ янз бүрээр хийж өгч болно. Энийг бол ажилуулад. За хэд ямар тооны 6-гийн за 56-гийн квадрат гэдэг ч юм уу 2 зэрэг. За ингээм бол 3136 юм байна. За энийг та нар өөртөө давхар гараар үржүүлээд шалгаж болно. Хэдэн зэрэг ямар гарах вэ гэж. За чинь Монголын үндэсний наадмаар бол 512 бүхэрлдэг. Тэр нь 9 даваатай байдаг тийм. За тэгэхээр бол энэ бол 2-ын 9 зэрэг гэсэн. Хэдвээ гэхээр 512 бүх гараад. За 10 даваатай байх юм бол хэдэн бүхэрлдэх нь вэ гэж. За 2-ын 10 зэрэг гэж үзэх юм бол 1024 бүхэрлдэх юм байна гэдэг ингээ гараад ирчихсэн. За зэрэг төшөөлөх үйлдэлийг бол power гэдэг функцээр хийх юм байна гэдгийг ойлголоо. За одоо өөр илэрхийллийг тоон илэрхийлэлтэй ажиллахад бас нэг хэрэглэгддэг зүйл бол тухайн тоог ямар нэгэн тоонд хуваагаад гарах үлдэгдэл гэдэг юмыг олдог. За ийм функц бол бидэнд маш их хэрэглэгддэг. За тэгэхээр үлдэгдэл болохыг бол ямар функцээр хийх юм бэ гэж. За энэ бол математикийн нөгөө сан дотор маань байгаа remainder гэдэг функцээр бол үлдэгдлийг олдог. За тэгэхээр remainder гэдэг функцээ хард хаалтан дотор бас a b гэж өчтсөн байна. За энэ бол тухайн a тоог
бетон хуваахад гарах үлдэгдлийг олдог. За тэрийг бол би C гэсэн үгс доноцсон байна. Тэгээ C гэсэн үгс жаа хэлсэн байна. За А Б гэ бол дэлгэцэн дээрээс яг уншиж авч байгаа шүү гэж. А Б хоёр тооны хотыг. За ажиллуулж үзье. За ажиллууллаа. За А-гийн утгыг оруулна. За 20-ыг 3-т хуваагаад гарах үлдэгдэл нь хэд вэ гэж. За та нар өөрсдөө бодоорой. 20-ыг 3-т хуваагаад гарах үлдэгдэл хэд вэ гэдгийг дотроо бодоод үз. За мэдээж гарах үлдэгдэл нь бол 2. 20-д бол 3, 6 удаа бүхлээрээ багтаад за тэгээд 2 гэсэн үлдэгдэл үлдчихэж байгаа тийм. 16, 18 гээд гарч байгаа үлдэгдэл нь бол 2 шүү гэж. За одоо үлдэгдлийг сансан бах. За тэгэхээр дахиад өөр тоон дээр хийж үзье. 15-ыг 7-д хуваавал гарах үлдэгдэл нь хэд вэ гэж. За хэдэн удаа бүхлээр багтаад тэгээд гарч байгаа үлдэгдэл нь гэсэн үг тийм. Тэгэхээр энэ дээр бол 1 гэсэн үлдэгдэл гарнаа гэж. За тэгэхээр энэ үлдэгдэл олох гэдэг бол бас маш их өргөн хэрэглэгддэг юм функц шүү. Илэрхийл бодоход бол үлдэгдлийг олох, зэрэгт дэвшүүлэх, за тэгээ үржүүлэх хуваах, нэмэх, хасах гэсэн энэ үлдэд бол маш их хэрэглэгддэг. За өнөөдрийн хичээлд анхаарал хандуулсан хүүхдүүддээ баярлалаа. За тэгэхээр сурагчийнхаа 103-аас 109 дугаар хуудсанд байгаа зүйлсийг уншаад 109 дугаар хуудсны өөрөөрөө сороороо хийж үзээрэй. За тэгээ хүүхдүүдээ зурагтынхаа удирдлага болон гар утсаа ойр орхин спид эсвэл савнтай альцуураар арчиж байгаараа. За энэ биднийг бол янз бүрийн халдвар авах эрсдлээс сэргийлж байгаа шүү. За баярлалаа.